Үндэсний тэтгэлгийг 2012 оны 1 сараас олгож эхэлсэн улирал дунджаар улсын төсвөөс 30 тэрбум төгрөгийг оюутнуудад зарцуулдаг. Тэгвэл 2014 он хүртэл 12 улирлыг тооцож үзвэл 360 тэрбум төгрөгийг улсын төсвөөс гаргасан байгаа маа. Харин 2015 оны 1-р сараас голчоноо 2 болгосноор тэтгэлэг авах оюутны тоо багассан байна. 13-аас 14 оны хичээлийн жилд бол нийт 96 тэрбум төгрөг үндэсний бол урамшууллын тэтгэлэгт гарч ирсэн. Тэгэхээр улирлтаа бол 30 гаруй тэрбум төгрөг үндэсний тэтгэлэгт бол олгогдож исэн байна. 14-аас 15 оны хичээлийн жилийн энэ 1-с 3 сард бол голчороо хасагдсанаар 10.8 тэрбум болж буурсан байна. За одоогөр бол шинэ тогтоол төсөл бол яригдаагүй учраас энэ 3-аас дээш голчтой өвтөнд өгнө гэснээр л олгогдох байна. Засгийн газраас зөвшөөрөд энэ олгогдож байгаа нөхцөлт бол манайх энэ журмаа хүрээд баримтлал олгогдчихлаа. Улсын хэмжээнд багтлан итгэмжлэгдсэн ихтэй сургууль болон мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төв нийлээд 175,400 гаруй оюутан суралцаж байна. Тэгвэл дээрх 175,400 оюутан сар тутамдаа 7,200 төгрөгийн тэтгэлэг авдаг. Үүнийг 1 жилд буюу суралцах 10 сарын хугацаанд авсан мөнгийг тооцоолбол улсын төсвөөс 1 жилд 123 тэрбум 130 сая 800 мянган төгрөг оюутнуудад зарцуулж байгаа юм а. Харин иргэдийн зүгээс тус мөнгийг өгөх шаардлагатай эсэхийг тодруулсан юм а. Уул нь бол хэрэгтэй хүмүүс оюутнуудад бол хэрэг болох л даа. Ерөнхийдөө бол яг энэ бол буруу санагдаад байна шүү дээ. Залуучуудыг бол одоо ер нь их их оюутнууд бол буруу зарлага гаргасан шүү дээ энэсээ болж. Ер нь бол их их оюутнууд тэгэл тэр мөнгөөр тэгэл юу хийж байгааг нь хүмүүс мэдж байгаа шүү дээ. Тэгэд ер нь төлбөртөө зарцуулж байгаа нь зарцуулж байгаа нь ер нь цөөхөндөө миний бодлоор бол Би бол одоо нэг тийм зөв гэж үзэхгүй наа. Бид нар ч одоо бас өөрсдөө би тэтгэлж байдаг байхгүй юу? Өөрсдөө тэтгэлд итгэнж баг үнэхээр хэцүү байгаа болохоор заавал оюутнууд тэрийг нэг тийм авах гэх нь авах нь онцтой биш л гэж бодчих шүү дээ. Тэгээ одоо энэ эдийн засгийн хямрал ингэсэн үед оюутнууд өөрсдөө зарим нь сайн дураараа авахгүй гэдэг нь тэрийг бол би зөв л гэж бодчих шүү дээ. Гадар хүмүүсийн амьдрал ямар хэцүү байгаа вэ? Ялангуяа өндөр настай ийм халамжийн юунд байгаа бол аюу хэцүү байгаа шүү дээ. Анх Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачлагаар оюутан бүрт тэтгэлэг олгох систем бий болсон. Харин цаашид энэ хөтөлбөр үргэлжилбэл улсын төсөөс баггүй зардлыг хий зарлагдах болж байгаа юм а. Сургалтын төрийн сангийн хувьд шийдвэр тогтоолын дагуу олгоно гэдгийг онцолж байна. Тэгвэл үндэсний тэтгэлэг цаашид хэр удаан олгох талаар бодит шийд гараагүй байна.